Хөгжлийн бодлого төлбөрт 21-аас 25 он засгийн газрын мөрийн хөтөлбөрийн үйл ажиллагааны хэрэгжилт 21 оны биелтийг одоо сонсож байна. Тайлан сонслоо. Тэгээ ер нь манай улсын хөгжил нэг л бодсон хэмжээнд биш гацаанд орчод байна. Үнэхээр энэ бол ковидаас шалтгааллаа. Бас энэ дайн байдлаа мөргөлдөөн нөлөөлж байна. Хамгийн түрүүнд маш богино хугацаанд манайх өртөж шít. Энд чинь Монгол улсын эдийн засаг өөрөө айгүй сул бай дархлаатай байна гэсэн үг. Хүнээр бол одоо тамир муутай өвчлөмтгий. Өнөөдрийн ганц жишээ хүн болгоно мэдгэж шít. Валютын хомсод орцсон. Наад захын хэрэглээнийхээ зүйлийг гаднаас авч чадхаа болчихж байна. Тэгээ нэг салбарыг уул урхааг дагасан экспортын одоо экспортод суурилсан эдийн засгтээ аж үйлдвэр үндэсний үйлдвэр гэж үндсэндээ байхгүй тэр талдаа бол хэрэглээний орн болцсон сав баглаа боодол оймс маскнаас ахуулаад гаднаас валют зараад авдаг. Бид дотооддоо хийж чадчихсан олон зүйлийг хийх чадхаа болсон, бэлэнжилдэг болсон, валют зардаг болсон. Тийм учраас уул урхаас орсон жоохон орлогоо цорхоо шуудаад хийсэн шиг гүвчдэг байсан юм аа. Тэгэхээр бид нэр үндэсний үйлдвэрээ дэмжиж засгийн газар болгон ярьдаг. Доривтойхон бодлогоор дэмжиж л да. Энэ дээр засгийн газар санаачлагтай ажиллаач гэж хэлмээр байна. Гадаад харилцааны яам бол нэг элчин томилдог яам биш шүү. Та гадаад худалдааны яам гэж манад байхгүй. Тэгэхээр энэ экспорт импортын тариф энэ байдал дээр та нар ажиллах ёстой. Бус салбаруудаас саналаа авч хийж чадж байсан зүйлийнхээ бид үйлчлээд импортын татварыг бас нэмэгдүүлж ээж үндэсний үйлдвэрдээ хөгжүүлье. Тэрээс 5% татвар дээр Монгол үндэсний үйлдвэрд хөгжихгүй. Тийм учраас валют хавардаад байгаамаа гэдэг хэлье. Гин импортын татвар нэмэгдэх биш. 2-3 жилээр үйлчлэл тавих хэрэгтэй байна. Ингүүл бид нэр тэр бэлэн сав баглаа боодлыг гаднаас авчрах биш. Бэлэн тэр хүнсний зүйлийг гадаас авчрах биш. Технологийн авчир энэ суурилуулад Монгол улс хөгжиж чинь өө. Монгол улс Монголд үйлдвэр хөгжинэ. Энийг анхаармаар байна. Энэ дээр гадаад харилцааны яам босод яамд ер нь ямар бодлого байна. Тэгээ бид нэр зээл төсвийн цоорхоо дутууга зээл авт нөхөөл өгдөг. Дунджаар сүүлийн 3 жилд 800 саяас 1 их найдын зээл авч шít. Долларын. Үгүй нэг тэр миллиард долларын зээл авч байна. Өөр маань улам жил болгоно нэмэгдэж байна. Энэ бол үнэхээр аюул дагуулж байна. Дагуулна цааш тач. Тэгээ хэрэгтэй хэрэггүй зээлийн асуудал их хурлаар орж ирж байна. Саяхан хашаа ороо худаг гарах хүртэл малчтад яг зээлийн асуудал 54 сая долларын асуудал яригдаад тэгээ ботсон байгаа. Хөдөөж хуям. Тийм бала зээлийн асуудлыг нь оруулж болохгүй. Цааш цаашаа бүх салбар анхаарах хэрэгтэй байна. Тэр хятадын махны үйлдвэр гээд нэг үйлдвэр 3 махны үйлдвэрийг барьж байгуулах тийм үнэтэй үйлдвэрийн санал орж ирсэн. Одоо дахиад их хурлаар орох байх. Тэрний асуудал ямар хөө байдалтай байна. Тэрийг тийм үнэтэйгээр нь бол хийх хэрэггүй шүү. Тэрэн дээр бол боли гэж хэлэх хэрэгтэй. Ийм байдлаар хэрэгтэй хэрэггүй хизээ өртгөө нөх нь мэдгэдэхгүй зээлийг хэн цаашаа авч явах нь мэдгэдэхгүй зээлийг ингэж аваад байвал бас орно. Асуулт нь хариулт. За. Зочин танилцуулъя. Улсын хурлын дэд дарга Төмөрбаатарын аюул сайхны урилгаар дэлхийн эмч нарын өдрийг тохиолдуулан Чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн төвийн эмч ажилчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За өнөөдөр дэлхийн эмч нарын өдөр тохиож байгаа. Бас манай Төмөрбаатарын аюул сайхны гишүүний төрсөн өдөр тохиож байгаа. За ингээи хоёр баяр давхцсан энэ баярын мэндийг өргөн төвшүүлээд та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт, ард түмнийхээ эрүүлэн хэм манаа зөксөж байгаа энэ ариун цагаан улс чинь амжилт бүтээлийг хүсэрөөё. За болорч хулан гишүүний асуултанд хэ хариулах вэ? Мэд сайхан сайд хариулах вэ? 92
Одоорчлон гүшүүд асуултанд хариулъя. Үр ашиггүй зүйлүүдийг ашиглахгүй байх гэдэгтээ бол санал нэг байна. Байгаа хийгдсэн хилцэрүүдийг харин үр ашигтай болгох чиглэлээр бид нар ажиллаж байгаа. Хятадын зээл бол аль хэдийн хоёр улсын хооронд тэрбум долларын хүрээнд шийдэгчсэн 78 сая долларын төсөл. Яагаад хэрэгжээгүй байсан бэ гэхээр энэ одоо таны хэлж байгаа шиг хит өндөр өртөгтөө хүчин чадал нь маш бага байсан. За энэнийг бид нар шинжилсэн тэзүүгийн дахиж энэ одоо аль хэдийн тэр нөгөө үүсдэг компани энэ төрөнд шалгарсан юм билэ шүү дээ 18 онд. Тэгэхээр энэ компанийн дууч авцраад бид нар техникийн даатгавар өгсөн. Энэ үн өртөгтөө эргээд төлөх хэмжээний хүчин чадал бүхий үйлдвэрийг барина. А ийм бүх тохиолдолд бидний зээлээс татгалзна гэдэг илэрхийлсэн эдгээр техникийн засгийн үндэслэлээ боловсруулад сая одоо нэг 2-7 хоногийн өмнө яамд хүлээлгэж өгсөн баг. Одоо бид нар өөрсдөө тэрэн дээр манай дэд цадраар хасан баг одоо мэрэгжлийн экспертүүдтэй хамтарж энэ дээр тэзүүдэр нь дүгнэлт гарганаа. Ингэжээж энэ асуудлыг цааш шийдвэрлэн за ер нь энэ үйлдвэр баригдах нь өөрө ашигтай. 20 мянган орчим малыг нэг дор тусгаарлаж одоо вакцинжуулж ирүүл болгоод махан тосруулах чиглэлээр ажиллах. За түүхийн нь бол одоо дагах дайвар бүтээгдэхүүнүүд нь үйлдвэрлэлийн шаардлага онгсон түүхийд гарна. Хүчин чадлыг бол одоо нэлээд нэмэгдүүлсэн шаардлагууд болон мөн одоо тэр агуулах хөргүүрүүдийн бид нар нэлээд техникийн даалгавруудыг өсөж өгсөн баг. За энэ өөрөө шууд экспортын баримжаатай. Манай энэ цагуураас эрсдлээс хамааралтай энэ салбарт мөн түншлээ одоо мал махны экспортыг тогтвортой байлгахад юм жишг болох үйлдвэрээ. Импортлогч орнуудын тавьж байгаа шаардлага бол эрүүлжүүлсэн зоон бүхий бүсээс боловсруулсан мал авна гэдэг, мах авна гэдэг ийм шаардлагыг тавьж байгаа. За товчхон дараалгад юм. За боловсруулсан гэж. А? За батцыг сайтруулах уу? За батцыг а? За тод боловсруулсан гүшүүнд тодруулчихсан. За зээлийн талаар Мэнцхан сайдын хариултыг сонслоо. Бид тэр зээлийг чамбаруулах ёстой. Хэд өндөр өмдтэй зээл авч болохгүй. Өртөгтэй. Ер нь хөдөө аж ахуйн салбар бол өнөөдөр бол одоо чадан ядан ажиллаад Монголоо тэжээж байгаа. Яг дэлхий дээр өнөөдөр одоо ийм хямдхан үнэтэй мах идж байгаа. Нэг ширхэг нь 1000 гарын төгрөгийн үнэтэй талхтай, 1 кг нь 1000 гарын төгрөгийн үнэтэй гурилтай орон дэлхий дээр өнөөдөр байхгүй шүү. Энийг баталгаатай 100 байлна. Тэгээ улам сайн бид нар дэмжих ёстой хөдөө аж ахуйгаа. Тэгжээж хөдөө аж ахуйдаар суурилсан хөнгөн хүнсний аж үйлдвэр хөгжих ёстой. Харин тэр үйлдвэрлэлээ бол одоо тарифын бодлогоор дэмжих ёстой. Ялангуяа энэ би гадаад харилцааны яамнаас асууя. Хятад, Монгол, Орос гурвуулаа дэлхийн хулааны байгуулт хэлсэн. Тэгэхэд хариулт тангалтгүй л бол юм л дээ. За тодруулганд Мэнцхан сайд хариулъя. За. Гэшин зээлийн зарцуулалтыг ашиглалтыг сайжруулах тал санал нэг байна. Тэгээ энэ дээр бид нар түрүүн бид хэлсэн яамаас тодорхой хэмжээний чиглэлүүдийг өсөхийн ажлуудыг дахин боловсруулад техник эдийн засгийн үндэслэлийн хянсны үндсэн дээр энэ төсөл цааш үргэлжлэх гэсэн буюу гэрээний хэлцэрт орно. А хэрвээ техник эдийн засгийн үндэслэл нь бидний тавьсан шаардлагын хэмжээнд байхгүй бол дахин энэ асуудлыг гэрээний хэлцэл хийхээс татгалзаа цааш нь үргэлжлүүлэх болно. За батцаг сайд 96 орно. А за болорчлон гишүүний асуулт та дэлхийн худалдааны байгууллагатай холбоотой юм асуух гэж ойлголоо. Сайн таны асуултыг сайн сонссонгүй. Зөвхөн ер нь хоёр үрштэй бид нар мэдээж худалдааны хувьд ялангуяа Оросын холбооны улстай тарифын хувьд бол асуудалтай. За бид нар энэ үүсэж байгаа нөхцөл байдлаа холбоотой бас нэлээд ажлуудыг хийж байгаа. Тэгээд бид нар засгийн газар дээр чахлан сайдаар ахлуулсан энэ Монгол Улсын эдийн засагт үзүүлэх нөлөөллийг тооцож мэрэгжлийн тооцоо судалгаа гаргаж
дүгнэлт гаргаж авахарах хэмжээндүүдийг тодорхойлох юм ажлын хэсэг болгоцсан. Гадаад харилцааны яамн дээр надаар ахлуулад бас одоо энэ Украинд үүссэн нөхцөл байдлын нөлөөллийг тооцох улс төрийн бүгд эдийн засгийн нөлөөллийг тооцох ийм нэлээд том ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байгаа. За өнөөдөр яг одоо манах шиг нөхцөл байдалд байгаа улс орнуудын За жоглон сайд харуул. 1 минут. Тэг бодлогын гүшүүн тийм ерөнхий бодлогын асуулт асуулаа шүү дээ. Дотоодын үйлдвэр, дотоодлын одоо ногоон үйлдвэрлэвч газ тариалнг энэ импортын татварын тарифын ийм бодлогоор яаж дэмжих вэ гэж асууад байна. Тийм тэгэхээр яг энэ дөр 3 асуудал байна л да. Нэгдүгээр дотоодын үйлдвэрлэгчдийн одоо үйлдвэрлэх хэмжээ потенциал. За дотоодын хэрэглэгчдийн хэрэлт хэрэгцээ. За тэгээд гаднаас импортлох энэ хэмжээгээд энэ дээр бид татварын бодлого гэхээсээ илүүтэй дотоодын хэрэглээний үн тариф доктортой үнгээд за мөн хэрэглэгчтэй ч хамгаалах шаардлагатай. За ийм зүйлүүдийн яг балансыг л барих хэрэгтэй юм байна. За төсөв бүрдүүлдэг талаасаа бид аль болох тарифыг өндөр тавих хэрэгтэй чинь. За гэтэл дотоодын хэрэглээний үн За бямсрынгийн хамгаалал Хавсралтууд бол яг нэг дөрвөн төсөл юм, 3 бүлэг дөрвөн төсөл юм гэж байгаа шүү дээ. Дархны зам юм өнтер гэсэн. За одоо за энэ хам болон алга байна гэслээ.